та бүхэн энэ зургийг өмнө нь харсан байх. 2017 оны 3 сарын 27-ны өдөр сурагчдын тэмцэл эхэлсэн ийм өдөр байгаа. Тэгэхээр энэ үйл явдал болсон тэр цаг үеийг тэр мөчид би өөрөө нүдэн гэрч болсон хүний хувьд энэ түүхийг та бүхэнд тайлбарлаж өгөхийг хүсэж байна. Энэ хоёр хүүхд над дээр ирээд энэ бүх үйл явдлыг бид нар нийгэмд таниулмаар байна гэж хэлсэн. Тэгэхээр би өөрөө энэ тэмцэл эхлэхээс өмнө болсон бүх үйл явдлыг харсан учраас та бүхэнд өнөөдөр хуваалцахыг хүсэж байна. Энэ үйл явдал болохоос өмнөх 7 хоногт тухайн сургуулийн сурагчид дохионы хэлээр ярьж өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж байсан. Тэгэхээр түрүүний тэр амын дарсан зураг байгааг та бүхэн харж байгаа. Тэгэхээр энэ ямар учиртай зураг вэ? Жишээ нь та нар өөрөө ярьж байхад чинь өөрийнхөө одоо аялгуу сайхан монгол хэлээр ярьж байхад чинь хин нэгэн хурж ирээд амын чинь таглаад дуугүй бай гэд маш олон удаа амын чинь таглаад байвал танд ямар сэтгэл төрөх вэ? Мэдээж уурлах нэттэй. Энэ байдлаас үүдсэн тэр бухимдалтай яг л адилхан дохионы хэлээр ярьж байхад нь гарын зохиж дахин дахин гарын зохиод байвал мэдээж тэр хүн уурлаж бухимдана. Яг энэ үйл явдлаас болоод энэ сурагч багш нартай үгээ хэлэхэд нь багш нь урдаас нь гарын зогсон ба. Тэгэхээр энэ бухимдлаас үүдсэн асуудал. Тэгэхээр энэ хоёр хүүхэд надад ирж уулзсан. Тэгэхээр би тухайн үед их завгүй, би одоохондоо уулзах завгүй байна гэдээ яг энэ хүүхдүүдийн зорилго юу вэ гэдгийг би мэдэхгүй байсан. Тухайн үед дохионы хэлний номон дээр ажиллаж байсан учраас нэлээд завгүй. Харин дараа нь тэр хоёр хүүхдтэй уулзаад уулзахад тэр хоёр хүүхд бид нар нэгд өдөр хичээл хаялт хиймээр байна. Тэмцэл өрнүүлмээр байна гэж хэлэхэд өө бити та нар хэрэггүй 50 замаар тайвшрах хэрэгтэй. Та нар эхлээд багш нартайгаа уулзаа, захиралтай саналаа тавиад, өөрсдийнхөө саналыг хэлээд ойлголцож болно штэ гэж хэлсэн. Дахин өөрөө хэлэхэд бид нар үгүй бид нар заавал шийдсэн учраас бид нар заавал энэ нийгэмд өөрсдийнхөө үгийг хэлнэ гэсэн. Зөвхөн одоо гарын зогсноос болоод ирэх хүн бухимдсан биш. Ер нь энэ боловсралтын асуудлыг боловсрал эзэмшиж чадахгүй. Өөрөөр хэлбэл дохионы хэлээр энэ боловсрал эзэмшүүлж байгаа зүйлээ тайлбарлаж хэлэхгүй байгаа учраас энэ асуудал нэлээд хүндэрч олон жил богшсон энэ асуудлыг бид нар гаргаж ирнэ гэж хэлсэн. Тэгэхээр би аргалаад ямар энэ байдлыг зогсоохыг оролдожсэн нь үн. Гэхдээ тэр хоёр хүүхдийн энэ зоригтой байдлыг хараад би өөрөө дэмжихээс өөр аргагүй байсан. Гэсэн хэдий ч бид нарыг буруутгах хүмүүс гарч ирнэ гэдгийг би мэдчихсэн. Харин тэр хоёр хүүхдийн хүсэл сонирхол нь юу гэхээр бид нарт орчуулагчийг хангаж өгөөч гэж хэлсэн. Тэгээд тэр хоёр маань орчуулагчаар дамжуулж өөрсдийнхөө хэлэх үгийг сошиал сүлжээгээр дамжуулаад нийгэмд үгээ хэлж чадсан, түгээж чадсан. Тэр нь нийгмийг бүхэлд нь дөргиж чадсан үйл явдал бас нэг та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр энэ үйл явдал хэрхэн өөрснийг та бүхэн бид нэр надаар хэлүүлдэггүй мэдж байгаа. Тэгэхээр би өөрөө ч гэсэн энэ сургуулийн бүтээгдэхүүн байсан. 1994 онд 29-р сургуулаа төгсөөд маш одоо боловс дараа дараагийн шатны боловсрал эзэмшихэд нэлээд хүндрэлтэй ийм зөвлөд байсан. Тэгэхээр ер нь бол 90 оноос хойш бүх одоо оюутнууд 27 жилийн туршид энэ сургуулийн сурагчид энэ асуудлын талаар нийгэмд хэлий гэж маш олон удаа тэмцэл өрнүүлэхийг хүсэж байсан боловч яг тухайн цаг мөчид моментод энэ хүүхдүүдийн нөхцөл байдалд энэ хүүхдүүд одоо гарч ирж энэ асуудлыгаа нийгэм таниулж чадсан. Тэгэхээр тухайн хүүхэд орчуулагчаар дамжуулж өөрсдийнхөө хэлэх зүйлийг хэлсэн. Гол нь дохионы хэлээр бид нар боловсрал эзэмшихийг хүсэж байна. Бид нар багш нарынхаа эсрэг хийж байгаа юм бишээ.
энэ боловсролыг чанаржуулах чинь бид нар өөрсдөө үнэхээр хичээж сурмаар байна гэсэн энэ олон асуудлыг нийгэм дөрнүүлч чадсан. Тэгэхээр яагаад энэ хүүхдүүд дохионы хилээр боловсрол эзэмших хүссэт байгаа юм бэ? Тэгэхээр дохионы хилийг би та бүхэн тайлбарлаж өгье. Чинь сонсголтой хүмүүст одоо багш нь хичээл заахдаа самбар дээр байгаа зүйлийг за та нар энийг хуулаад бичээ гэд ямар ч үгээрээ тайлбар хэлэхгүйгээр самбар дээр бичсэн юм а бич хуулаад бич та нар энийг бич гэд ингэж байвал яах вэ? Нөгөө оюут сурагчт нь тэр самбар дээрх зүйлийг хууснараа боловсрал эзэмшиж чадах уу? Үгүй шүү дээ. Яг үүнтэй адилхан тэр хүүхдүүд яг л ийм байдлаар боловсрал эзэмшиж байгаа учраас бухимдсан хангалттай боловсрал эзэмшиж чадахгүй. Тэгэхээр багш нь тайлбарлахгүй байж самбар дээрх зүйлийг та нар хуульд бичгээд байгаатай яг л адилхан сонсголгүй хүүхдийг самбар дээрээс хуулан бичиг хийлгээд сайн бод, сайн хичээ, утгын сайн унш, мэдж ав гэсэн байдлаар зааж байна. Тэгэхээр самбар дээр багш юу бичсэн юм бэ гэдгийг тохионы хэлээр тайлбарлаж өгөхгүй байна. Яг л одоо хуулан бичиг аргаар сургаж байгаа. Тийм учраас энэ хоцрогдол тэр арга зүйгээсээ болсон. Дохионы хэлээр тайлбарлаж зааж өгөхгүй байгаа учраас энэ хүүхдүүдийн бухимдал, боловсрал чанартай бид нар эзэмшиж чадахгүй байна гэдгээ илэрхийлж байгаа. Тэгэхээр дохионы хэл бол сонсголгүй хүний их хэл байдаг. Дохионы хэлийг хүлэн зөвшөөрж дэмжинэ гэдэг нь хүний эрхийг дэдэлж байгаа. Тэгэхээр дохионы хэлээр боломжсрлыг хангалттай эзэмшүүлнэ гэдэг маань тэр дохионы хэлээр боловсролын агуулгыг тайлбарлаж өгөхийг хэлж байгаа. Тэгэхээр бага наснаасаа дохионы хэлээр боловсрол эзэмшсэн хүүхэд насанд хүрсэн хойноо хуульч, шүүгч мэрэгжил эзэмшиж чадна. Тэгэхээр сонсголгүй хүмүүс чинь шүүгч хийж чадахгүй ш гэж бодож болно. Болно. Цагдаач байж болно. Тэр ихтгэл эмч ч хийж болно. Заавал чагнадаг эмч биш. Харин суц вэрдэг эмч гэж болно шүү дээ мэдрэхүүгээрээ. Шүдний эмч, мис засалч гэдээ маш олон мэрэгжил хангалт эзэмших тийм хангалттай боломж сонсголгүй хүмүүст байгаа. Тэгэхээр дохионы хэлээр боловсрал эзэмшүүлж мэдээллийг хангалттай өгнө гэдэг чинь сонсголтой хүмүүс мэдээллийг сонрын эргтнэрээ сонсож хүлээн авч хөгждөгтэй яг л адилхан дараа нь сургуульд ороод бичгийн хэлийг сурдаг. Энэ процессыг би сонсголгүй хүүхдээр хос хэлний арга зүй гэж тайлбарлаад байгаа. Сонсголгүй хүүхэд бичгийн хэл сурхаасаа өмнө эхлээд дохионы хэлээ сурах хэрэгтэй. Дараа нь сургуульд ороод бичгийн хэл сурдаг. Энийг бид нар хос хэлний арга зүй гэдэг байгаа. Тэгэхээр одоохондоо хос хэлний арга зүй хүлэн зөвшөөрөхгүй байгаа. Монгол улсын хэмжээнд 2010 оны статистик тоо баримтаар 12,600 сонсголгүй иргэд байна гэсэн. Маш цөөн тооны хэлний цөөнх. Маш цөөн тооны иргэд. Тэгэхээр энэ хэлний цөөнхийн асуудлыг бид нар үл тоомсорлоо зөвхөн энэ монгол хэл бол ярьдаг хэл юм а. Бид нар энэ дээрэл төвлөрөх хэрэгтэй. Дохионы хэл бол зөвхөн юм харилцаан дээр л ашигладаг юм. Нэг тийм чухал биш. Та нар ярьж сур гэдэх юм бол энэ сонсголгүй хүн чинь угаасаа сонсож чадахгүй ч бас ярьж чадахгүй шүү дээ. Энэ ярь хичнээ хичээсэн ч боломжгүй зүйл. Би багаасаа ийм аваа тавилт хилцлийн аргаар сурсаар байгаад энэ сургуулийг төгссөн. Тэгээд нийгмийн харилцаан тэр ярианы хилээ ашиглахад маш эвгүй байд. Миний хэлсэн үгийг хүн юу гэнэ? Тодорхой хэлж би ойлгохгүй байна гэд. Энэ надад маш эвгүй сэтгэл төрүүлж байсан. Хоёрдугаарт бичгийн хилээр харилцахад маш хэцүү. Үгийн утгыгаа ч би ойлгодгүй байсан. Жишээ нь би эмнэлэгт ороод эмч надад ямар зовур байна вэ гэж бичиж өгсөн. Гэтэл би тэр зовур гэдэг үгийг мэдхгүй ямар утгатай юм бэ? Зовур гэдэг чинь юу гэсэн үг вэ? Би ойлгохгүй байна гэд хариулч чадахгүй. Надад маш хэцүү тийм үе байсан. Дохионы хэлээр би бол харилцаж, хангалттай харилцаж чадна. Гэтэл дохионы хэлээр зовур гэдэг чинь юу гэсэн утгатай юм бэ гэд тэгээ би худлаа таамгаараа зүгээр энд өвдөд ээна гэж хэлсэн. Гэтэл үнэхээр тэр эмч хангалттай ойлгосон уу гэж хэцүү. Дараа нь би сонсголтой хүнээс зовур гэдэг чи юу гэсэн утгатай юм бэ гэсэн чи чиний хаана юу өвдөж ийн гэсэн утгатай гэдгийг нь ойлгож авсан. Тэгэхээр энэ нийгмийн харилцаанд бид нар амын яриагаар оролцох боломжгүй, дохионы хэлээр дэмжихгүй бол бид нар ярьж сураад хүмүүстэй ярих боломжгүй. Тэгэхээр яагаад дохионы хэлийг дэмжих ёстой юм бэ? Энэ бол хэлний цөөнх, хэл
хэлний эрхийн асуудал ярьж байгаа. Тэгэхээр ярианы хэл бол дохионы хэлтэй энэ тэнцүү. Нэг нь чухал, нэг нь нөгөөсөө илүү чухал гэсэн үг биш, энэ тэнцүү. Тэгэхээр сонсголгүй хүн зориулсан хүртээмжтэй үйлчлэг бол дохионы хэлний орчуулга байдаг. Жишээлхэд, за тэргэнцэр хэргэлдэг хүнийг чи тэргэнцэрээс буу, тэргэнцэр чамд хэрэггүй, хэрэггүй, өөрөө яв яв гэж хэлж чадах уу та нар? Боломжгүй шүү дээ. Гэтэл тэр хүний туслах хэрэглэгдэх хүн байгаа. Тэргэнцэр бол хараагүй хүнийг за таяг, таяга хай хай чи зүгээр өөрөө яв гэж хэлж чадах уу? Энэ боломжгүй. Яг тэр хүнд таяг нь хэрэгтэй байдагтай адилхан сонсголгүй хүнд юу хэрэгтэй вэ? Энэ орчуулагчийн үйлчлэгээ хэрэгтэй. Орчуулагчаар дамжуулж сонсголтой хүнтэй чөлөөтэй харилцдаг. Бүр хангалттай өөрийнхөө хэлийг гэсэн юм аа орчуулагчаар дамжуулж хэлж чаддаг. Энэ бол маш сэтгэл хангалуун байдлыг өгдөг. Тэгэхээр орчуулагчаар дамжуулсан тохиолдолд бид нар чөлөөтэй өөрийгөө илэрхийлж чаддаг. Үнэхээр сэтгэл одоо хангалуун байдаг байгаа. Тэгэхээр одоо та бүхэнд би дохионы хэл одоо зааж өгье. Тэгэхээр Монгол улсад дохионы хэлийг тэр бүр одоо дэмжихгүй байдаг. Гэхдээ та нар ингээд сонсголгүй хүний энэ ертөнцид нэвтрээд дохионы хэлийг нь сураад ингээд дэмжих юм бол магадгүй та нар өөрсдөө маш их онцлог зүйлийг мэдэх байх. Тэгэхээр сонсголгүй хүүхдээ эцэг эхүүд маш сандардаг. Би одоо яах юм бэ? Ирээдүйд миний хүүхд яах вэ? Энэ хүүхд маань ирээдүйд амьдарч чадахгүй гэж маш их санаа зовдог. Яаж энэ сонсголыг сайжруулах уу гэж ам дээр очдог, бөө дээр очдог. За ингээд сүулдэ ингээд зүү төөнөр дээр очдог. Тэгэл нэг нас хүрлээ, энэ хүүхд 2 3 4 нас хүрлээ, 5 нас хүрлээ. Тэгээ эцэст нь эцэг их нь хүлэн зөвшөөрөөд сонсголгүй хүүхдээ хүлэн зөвшөөрөөд багшд нь, цэцэрлэгийн багшд нь юм уу сургуулийн багшд нь авдаг. Гэтэл тэр хүүхд юу ч сураагүй зүгээр л ингэж заадаг, зангадаг ийм л хүүхд болцсон байдаг. Тэр чөлөөтэй харьцаж чадахгүй, өөрийгөө илэрхийлж чадахгүй. Яагаад ууралж бухимдаж байгаа вэ гэдгийг үгээрээ илэрхийлж чадахгүй, зөвхөн уураараа л илэрхийлдэг. Дохио харилцаа байхгүй учраас. Тэгэхээр эцэг их нь юу гэж бодох вэ гэхээр аа энэ ууртай, энэ нэг зан харилцааны бэрхшээлтэй байна гэж бодоод байдаг. Гэтэл тийм биш. Хамгийн нэгдүгээрт хүүхдийг төрөнгүүт нь өөрийнх нь их хэл дохионы хэлийг зааж дохионы хэлээр чөлөөтэй харилцах аа ээж за сүүгээ уух уу гэх хүүхэд тэр харааны мэдрэхүүгээрээ тэр мэдээллийг хүлээж аваад оюун ухаан нь хөгжих боломжтой байдаг. Тийм хангалттай орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Сонсголттой хүүхэд төрсэн цагаас эхлээд аав ээжийнхээ үгийг сонсоод хилд ордог шүү дээ. Яг адилхан ялгаа байхгүй нь, яг адилхан нөхцөл. Тэгэхээр энэ сонсголгүй хүүхдийн хийсэн энэ хүүхдүүдийн хийсэн тэмцэл бол энэ боловсролын асуудлыг нийгэмд гаргасан бид нар дохионы хэлээр хичээллийг заахгүй байна. Энэ дохионы хэлээр заагаач гэж нийгмийг дөргиосон энэ тэмцлийн гол утга нь юм байсан юм. Тэгэхээр энэ нийгэм бас энэ сонсголгүй иргэдийн асуудлыг мэдэрсэн учраас сонсголгүй иргэд маш их баяртай байгаа. Тэгэхээр та бүхэнд би маш цөөн дохионы хэл зааж өгье. Тэгэхээр та сонсголгүй хүнтэй уулзаад энэ дохионы хэлээр харьцвал тэр сонсголгүй хүмүүс маш их баярлах байх. За одоо дохио заахаас өмнө эхлээд би утгыг тайлбарлаж өгье. Ямар утгатай вэ? Сайн байна уу гэдэг үгийн ямар утгатай вэ гэхээр эхлээд магна дээрээ хүргэж байгаа нь би таныг хүндэтгэж гэж байна. Сэтгэл зүрхэндээ хүргэж байгаа нь сэтгэл зүрхээсээ таныг хүндэтгэж байна гэсэн үг. За одоо намайг дагаад хийгэрээ. Магнат дээрээ гараа тавираа бүгдээрээ тэгээд зүрхэн дээрээ тавиад тухайн хүн рүүгээ хандна. За энэ чинь сайн байна уу гэсэн тохиол. За дахиад хийгэрээ. Сайн байна уу? За олон хүмүүсээ бол сайн байцгаана уу гэвэл яах вэ? Сайн байцгаана уу гэд. Амархан байгаа зү дээ. Сайн байцгаана уу? За баярлаа гэдэг тохиол. За сэтгэл зүрхнээсээ би танд талархаж байна гэсэн утгатай. За зүрхэн дээрээ гараа тавиад нөгөө гар дээрээ баярлаа. За одоо би бинрүүгээ хараад баярлаа гэж хэлээрэй.
За гой гэдэг зүйлийг бид нар эрхийн ургаараа гоцоолгодог шүү дээ. Тэгэхээр нэг гараа дээш нөрөхөөр амжилт хүсье гэсэн утгатай тохио болно. За нийлүүлээд амжилт хүсье гэд. За бүгдээрээ би бие рүүгээ амжилт хүсээрэй. Та бүхэнд амжилт хүсье. За би бие рүүгээ амжилт хүсээрэй. За тэгээ сая алга ташилтыг би сонсож чадсангүй. Яагаад тэгэхээр сонсголгүй хүн энэ мэдээллийг одоо сандраараа хүлээж авдггүй учраас одоо сонсож чадахгүй. Тэгэхээр бидний алга ташилт бол ийм байдаг. Харааны мэдрэхүүгээр хүлээж авдаг учраас. За та бүхэнд баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.